За, хоёр асуулт байгаамаа. Ер нь бол н хуурамч бензин шатхуун түүний одоо түүхэд болж байгаа энэ бүтээгдэхүүнийг бас онцгой татвартай олгоод хуурамч шатхуун үйлдвэрлэхийг тийм үү? Чанаргүй шатхуун хийх бол дэмжихгүй байгаа. Юу дэмжихгүй байгаа тий. Өөрөөр хэлэх юм бол хуулийн төсөл дэмжиж байгаа. А гэхдээ бас бид нэг муухыг нь авах гээд нүдийг нь сохолчихё гэдэгтэй адилхан зарим асуудлууд дээр анхаармаар байгаамаа. Би энэ уулуурхай яамнаас асуух гээд байгаа. Энэ керосин гэдэг одоо бүтээгдэхүүнийг онцгой татвартай болох нэ. Энэ керосин гэдэг бүтээгдэхүүн чинь үндсэндээ онгоцны түлш гэж ойлгож байгаа. А хэрвээ энэ дэг онцгой татвартай болчвол энэ аслагдсан аймагуд руу нисдэг онгоцнуудын нислэгийн тээзний үнэ одоо өндөр болчих вий. Энэ дээр одоо үнэхээр тийм үгүй юу нэг хариулт өгөөч. Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт нь Дорногод газрын тос боловсруулах үйлдвэр байгуулж байгаа. Дорногоос үндсэндээ одоо Улаанбаатар Улаанбаатараас даслагдсан Баян Улгийн Ховд Увс руу бензин шатхуу тээвэрлүүд очих юм бол үнэ нь одоо хоёр дахин нугараад очноо. Хоёр дахин нугараад. А тийм болохоор бид нар аслагдсан аймагт газрын тос боловсруулах баг оврын үйлдвэр бас барьж байгуулах ийм ажлыг засгийн газрын үйл ажиллагаа хөтөлбөрт оруулсан. Үүнийг хэрэгжүүлэх ажлын явц ямар хөө юм сайтай. За энэ дээр одоо та бүхэн бас хийж хэрэгжүүлэх гэдэг юм уу? Тэрүүгээр одоо стандартын шаардлага хангасан баг оврын тийм үү? Стандартын шаардлага хангасан чанартай бензин үйлдвэрлэх гэсэн үг шүү дээ өөрөөр хэлэх юм бол. Ийм одоо баг оврын үйлдвэр байгуулах тохиолдолд энэ бүтээгдэхүүн чинь бас онцгой татгалзаа олчвол эргээл нөгөө аслагдсан бүс нутагт ажил амьдарч байгаа иргэдийн бензин шатгууч өндөр үнэтэй болчихно. Өндөр үнэтэй болчихно. А тийм болохоор энэ дээр та бүхэн бас ямар бодлого барих вэ? Энэ дээр бас эцсийн хэлцүүлгүүд чим хуралдаан дарамтсаа чиглэл аваад бид нар бас анхаарах талаараас анхаарч байгаа юм аа. Яагаад гэвэл бид нар Дорногоос хизээч Баян Улгийд Увсад Ховдод бензин шатгаа авч чадахгүй. Импорт орж байгаа бүтээгдэхүүн бид нар ингээд татвартай болгочихж байгаа. А тэгэхээр эргээ тэнд чим бол хамгийн өндөр үнэтэй бензин одоо ч хэрэгжилж байгаа цааш ч хэрэгждэг байна. Энийг л бид нар шийдэх гээд байгаа. Улаанбаатартай ижилхэн үнэтэй бензин шатгатай болоё гэж бодож байгаа. Ингийн тулд За Яндан сайд, Гэлэнгийн Яндан сайд асуултанд хариулнаа. 93. За, Бямц цагт гүшүүний асуултанд хариулъя. За Монгол улсын стандарт гэж яддаг MNS 6855-22 гээд. За үүгээр энэхүү стандарт нь бол үйлдвэрлэлийн болон бусад зорилтоор ашиглах газрын тос боловсруулах үйлдвэрийн атмосферийн нэрлэгээс гардаг онгоцны түлшний найрлагын үндсэн бүрэлдэхүүнд ордог нөөц төрөгчийн нэгдлэхүй керосин тамаарна гэж. Тэгэхээр керосин онгоцны түлш 2 бол өөр 2 өөр стандарттай. Тийм. Тийм учраас бол онгоцны түлш нь илүү өндөр одоо технологийн илүү өндөр дараагийн шатны найрлагын учраас онгоцны тээз болон аливаа нэгэн зүйлд бол энэ бол нөлөөлөхгүй. Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт бол одоо яг харахгүй анх Нодлингийн 20 оны 8 сараас ахуулаад тантай ярьж ирсэн асуудал бол нөгөө ховд аймагт баригдах бага аврын одоо газрын тос боловсруулах үйлдвэрийн асуудал байсан. За энэ үйлдвэрийн асуудлын хувьд бол одоо байгаль орчны үнэлгээ бол хийгдсэн байж байгаа. За тоног төхөөрөмж худалдаа авах ажлын асуудал бол бас явагдаж байгаа. За энэ илүү нарийн мэдээллийг манай одоо хариуцж байгаа. Манай ажлын хэсэгт байж байгаа манай гал хэлцээний дараа тодруулаад хариулчих гинэ. Чулуун жимийн чулуун бот газрын тосны бодлогыг хэжилтийг зохицуулах юм цагтгшүүний асуултанд хариулъя. Ховд аймгийн газрын тосны боловсруулах үйлдвэрийг барьхаар нэг компани хүсэлтээ өгсөн байгаа. За техник эдийн засгийн үндэслэлээр боловсруулж байгаа гэсэн мэдээллийг уулуурхай хүнд үйлдвэрийн яамд өгсөн. За уг аж ахуй нэгж техник эдийн засгийн үндэслэлээр манай яамд өгөх юм бол холбогдох үйлдвэрийн журмын дагуу эсвэлгийн мэрэгжлийн зөвлөлөөр уг асуудлыг хилцэж батлахад бол нээлттэй. За тухайн компани өөрөө хувийн хвшлээрээ бүх эрсдлээ дагаад энэ газрын тос боловсруулах үйлдвэрийг барьж байгуулахаа байгаа. За бензин шатхууны үнийн хувьд гэх юм бол Дорногов аймгийн Алтан Ширээд баригдаж байгаа газрын тосны боловсруулах үйлдвэр маань ашиглалтанд орсноор Монгол улсын нийт хэрэгцээний 60 орчимыг хангах юм. За энэ бол ихэвчлэн одоо энэ уулуурхай өндөр өгцөн өмнгийн говийн бүс болон энэ аж үйлдвэр өндөр өгцөн хүн ам төвлөрсөн энэ хавцуурын газруудыг хангана. За баруун болон зүүн бүсийн аслагдсан бүс нутаг бол дотоодынхын жижиг оврын үйлдвэр баригдвал тэндээс хангагдана. Үгүй бол өмнөх уламжлалаас зараа гадаад дусаас импортоор газрын тосны бүтээгдэхүүнээрээ хангагдах юм аа. За онцгой албан татрын хувь хэмжээгээр бол энэ баруун зүүн бүсээр орж иж байгаа автобензин дизелийн төвшний онцгой албан татрыг тэгэлсэн байгаа. Ингэснээр аслагдсан бүс нутагдах бензин шатхууны үнийг бол төвийн бүсийн үн анчтай ойролцоо байхаар бол тусгагдаж өгсөн байгаа. За тэр нэгдүгээр асуултанд дээр нэмэлт хэлэхэд бол энэ MNS 6855 2020 гэдэг стандарт бол техникийн
керосин стандартыг баталсан байгаа. За Монгол улсад одоо орж ирж байгаа бүтээгдэхүүн бол энэ техникийн керосин өнгөрсөн 2020 онд 45,000 тонн бол орж ирсэн. Энэ бол онгоцны төвш биш. Энэ техникийн керосиныг дахин одоо үйлдвэрлэлийн процессд оруулж хөвхөргүүжүүлэх арга хэмжээ авч тийм үйлдвэрлэлийн технологийн процессын дагаараагаар одоо онгоцны төвшийг бол үйлдвэрлэдэг. Онгоцны төв нь бол тусдаа өөр нэгэн стандарттай бүтээгдэхүүн юм аа. За баярлалаа.